Аа? Ингэж дууна гэж байгаа байхгүй шүү дээ. Ингэж дуугаа юм уу? Өнөөдөр та бүхэндээ эрчүүдийн түрүү булчирхай, эмэгтэйчүүдийн өндөг өвч, цаашлаад бэлгийн үйл ажиллагаа, за тэгээд нөхөн үржихүйн эд эрхтний үйл ажиллагааг дэмжих ашиг тустай дасгалыг зөвлөж байна. За, энэхүү дасгалыг хийхдээ хөлдөө мөрнөөс илүү хэмжээний зай аваад, за өлмийг хоёр тийшээ эргүүлнэ. Амьсгал аваад хоёр гарынхаа алгыг нийлүүлээд амьсгал гаргахдаа за доошоогоо сууна. Суухдаа тохойгоороо өвдөгний дотор талаас гадагшаага сайтар түлхэж, за толгой оройгоороо дээшээ сунж өгөөрэй. Аль болохоор яг энэ байрлал дээр нуруугаа бүхтийлэхгүй байхыг анхаараарай. За, чадвал баруун зүүн тал руугаа ингээд зөөлөн зөөлөн займчих маягаар ингээд хөдлөөд үзье. За, энэ бол энэ аарцагны хэсгийг бол маш сайн сунгаж өгдөг байгаа. За, энэ дасгал дээр нэг зүйлийг бас хориглож болдог. За, тэр нь бол өвдөг өвддөг болон энэ түнхний асуудалтай үрэвсэлтэй хүмүүс бол хийхийг хориглоно. Яг хэр удаан сууж чадаж байна тэр хэмжээгээр суухыг хичээгээрэй. Ингээд хамтдаа дасгал хийсэнд баярлалаа.